залгаж чинь авсан чинь миний хүү ганданд очиж ном уншуулаад гэлдэг чинь. Сандгаарч яасан бэ гээл төвшөө. Ээж нь хүүгээ нэг эвгүй зүдлээ гэл. Тэгэл өөр хүн хэлвэл яг байсан ээжэд л томрон шүү дээ. За ээж барьж тавьж байвч зүүд нэг хоосон, бариаж ториоч байвч зэрэглээ нэг хоосон, бархир зархивж цуураа наач ч удлаа юм ба битээ тоол гэлдэг чи. Ээжгүй ээж нэг зүүдлээд байдаг момоохо зүүдл. Тоохгүй. Тэгээд нэг 2 хоногийн дараа би ээж рүү залгалаа. Өвөл эргэлдэ. Би ээжийг одоо энэ гадаа чи их гялгар автангууд биш та хальтрын шүү. Хальтарч болох битээ хамаагүй гадуур яваараа. Ээж рүү залгас чи цас чахраал ээж гадаа яваад ах юм. Ээж хаана яваад дэмий тэнээд байгаа юм бэ? Ээж тэгч урдаас л өөр юм яриа л эгч рүү чин залгаад ах руу чин дэглээ дүүлгээд байгаа байхгүй яриа цогтоолгаад та гадаа яваад байж та хаана яваад за гандан руу явж байна л яах гэж гандаа явж байгаа юм гэсэн чамд ном уншуулаад тэгэд манай ээж чин гандаа орно гэхэр чин автобусаар явж байгаа үйлдвэрчний соёлын төв ордон дээр буугаад дээш гандангийн дэнжүүр алхаал явж байгаа юм л тэгэл явж байгаа зүүдний төлөө надад ном уншаал явж байгаа. Тэгээ хамаа алга жишээлбэл би телевизийн хөтлөгч байд юм уу, жүжигчин байд юм уу, инженер байд юм уу. Тэгээд ээж нь сүсгтээ хүүхдийнхээ төлөө санаа зовоол ном уншуулад хүүхд нь сайн ойлгохгүй байвал тэгвэл бас ойлгож болохоор би чинь тэр ганданд нь байдаг юм баггүй.